Архисах өвчин. Согтуурал хундаг хэрэглэх үед хуурамчаар сэтгэл сэргэх, нойрмоглох, бие тааламжтай байдал үүсэх зэрэг мэдрэмжүүд бий болж, согтуурал хундаг дахин хэрэглэх хүсэл төрдөг. Улмаар спирт тархинд нөлөөлөн голомт үүсгэснээр архинд донтож эхэлдэг байна. Архисах өвчний ихэнх үед өвчтөн архиух хүслээ хориглоход хэцүү байдаг. Согтуурал хундаг хэрэглэх боломжгүй тохиолдолд донтолт гайгүй болох ба архиунгууд өөрийгөө хинах чадваргүй болдог. Хоёрдугаар үед согтуурал хундаанд донтож өөртөө тамих хяналт улам бүр сулран архиунгууд сэтгэл хөөрөх хугацаа богиносоор хоёрдугаар үеийн төгсгөл рүү архиунгуудаа шууд согтдог. Энэ үед бие махбодын хамаарал үүсэн ганцаараа ууж эхлэх ба хөлрөх, толгоо өвдөх, ам цангах, нойр өөрчлөгдөх, зүрх өвдөх, гар бие салгах шинжүүд илэрнэ. Архиусан шалтгаанаа тайлбарлахаа болж бүх юмд анхаарал тавиха болон ганцаараа байхыг эрмэлзэн олон хоногоор үргэлжлүүлэн ууснаар архины хордлог, архины цагаан солио илэрч болно. Энэ үед дотор эрэгтнүүд тарих гэмтэнэ. 3-р үед донтолт нэмэгдхийн хэрээр хяналт суларна. Баг хэмжээний согтууруулах ундаанд согтож юу болсноо ч санахгүй. Өөрийн мэдлгүй согтууруулах ундаа руу маш ихээр тэмүүлнэ. Бие махбод, эрэгтнүүд хэвийн үйл ажиллагаа явуулах гэж нөөцөө гаргаж эхлэх ба тарих дотор эрэгтнүүдэд эргэшгүй өөрчлөлт орно. Архисах өвчний эсрэг хордлого тайлах, гэмтсэн эрэгтнүүдийн үйл ажиллагааг хэвийн болгох, архинаас гаргах сэтгцийн болон нийгэмшүүлэх бүх хэмжээг хийдэг. Онцгой бүтээлийг ойрхон